Монголын мис дэлхийн тайзнаа. Монгол гоо үзэсгэлэнгээ дэмжиж ажилласан спонсор байгууллагуудынхаа үйл ажиллагаатай мисүүд маань танилцаж хэрэгцээтэй мэдээ мэдээлэл онцлог үйлчилгээг бүлэгчтэй хүргэх үүрэгтэй ажиллаж байгаа билээ. Дараагийн зочлог газар бол Солонгосын Эко Партнер компани Монгол дахь салбар Эрүүл мэнд Интернэшнл компани Рави брэндээр зочилсон. Таны эрүүл мэндийн төлөө дэлхийн технологи Монгол гэсэн уриатай тус хамт олонны үйл ажиллагаатай хамтдаа танилцъя. Монголын мэс дэлхийн тайзнаа цуврал нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэндээ хүрсээр байна. Hexastone энэхүү Ravi брендийн талаар манай хэрэглэгч үзэгчд маань бүгдээрээ их мэдээлэлтэй болчихсон байгаа. Харин одоо бид бүхэн Монгол улсын нийслэл Улаанбаатар хот тэр дудаа төвцөй Баянгол дүүргийн салбар дээр хүрэлцэн ирсэн байгаа менежер Инх Сүхтэй уулзъя. Энэ өдөр мэндийг хүргэе. Аа мэнд. Тэр та бүхэнд бол Мисс Монголиа хөтөлж өгөх байгууллагатай мэнд хүргэе. Тэгээд яг хуу Мисс Монголиа энэхүү цуврал шоу нэвтрүүлэг тэр дундаа Солонгос зохион байгуулагдсан энэхүү шоуны манай Монголын оролцогчдын маань энэхүү нэвтрүүлэг маань бас ивент тэтгэгчээр ажилласан. Танай хамт олон эрүүл мэндийн интернэшнл эко компани хамт олон бас талархснаа илэрхийлж байна. Энэхүү гайхалтай бүтээгдэхүүн брендийг манай хэрэглэгч хүмүүс маань бүгд их мэддэг болчихсон байгаа. Харин Монголд хаана хаана ямар үйл ажиллагаа үзэх, хаанаас худалдаа авах вэ, зөвлөгөөнүүдийг авах вэ гэдээ бас бид бүхэн өнөөдөр яг Баянгол дүүргээр хүрэлцэн ирсэн байгаа шүү гэдэг мэдээлэл бас хүргэж байна. За одоо Улаанбаатар агаарын бохирдол, орчны бохирдол дээд зэгтээ амжихын хэмжээнд үзэж байгаа. Яг энэ үед цаг үед бид бас тодорхой хэмжээний нөлөөлөл үзүүлүүлснээс энэхүү маш өндөр эрүүл мэнд тэтгэх, өндөр үүрэгтэй шинэ инновацийн бүтээгдэхүүнийг одоо Монголд оруулж ирж албан ёсны дистрибьютор нөхцөлөөр оруулж ирж борлуулж байгаа. За тэгээд энэхүү бүтээгдэхүүн маань одоо ач холбогдол маш их, зөвхөн халаагаараас гадна Улаанбаатарын агаарын бохирдлыг одоо цэвэрлэх, орчны тасалгаа танхимын бохирдлыг цэвэрлэх нөлөө нь бол маш чухал юм өөрөөтэй халаагаар байна. Эрүүл мэнд интернэшнл компани нь дэлхийн шидэг бүтээл болох бүгд найрамд Солонгос улсад үйлдвэрлэсэн нано технологийн цахилгаан халаагуурыг импортлон Улаанбаатар хотод болоод суурин газрын агаарын бохирдлыг бууруулахад бодит хөв нэмрээ оруулж ард иргэдийн эрүүл мэндэд ашиг тустай цахилгаан халаагуурыг хэрэглэгч түмэндээ хүргэсээр багагүй хугацааг өнгөрөөжээ. Тэдний нэрийн хуудас болсон брэнд бол Ravi. Зөвхөн гэр тасалгаа хэрэглээд тусахгүй хөлөмжийн зориултаар бас маш их хэрэглэж байгаа. Үйл зөнгөө одоо ургац тариалангаа хураах цулхаа хөлөмжийн зориулагдаж хэрэглэдэг. За энэхүү бүтээгдэхүүний онцлог гэвэл энэ маань өөрөө Hexastone гэх байгалийн 6 талд эзэл чулуугаар бүтсэн юм халаагаар. Энэ халаагуурын хатан дээр тухайн одоо байгалийн эзэл чулууг суйрлуулсноор тэр чулууны ачаар маш өндөр дулааныг ялгардаг богино хугацаанд. Ангийн халаагуураас илүү 4 нугалсан хэмжээгээр өндөр дулааныг гаргадаг. За Цельсийн 350 хүртэл одоо дулааныг ялгардаг. Маш богино. Тий, Цельсийн 300 хэмлэр бид зүгээр нүрээ зүгээр наах яах гэж. Тий. Аа тэгээд одоо Цельсийн 350-д маш халуун гэж тооцоологдоход энэ бол өөрөө нано технологи учраас гараа өргөхөд яах ч нарны илт мэт төөндөг юм гэсэн. Тий. Аа тэгээд тухайн чулуу маань одоо халаад ялгаргуулж байгаа анион буюу одоо агаар нь ой мод хүрхээс гардаг одоо нэг цэнгэг агаарыг ялгаруулдаг учраас тухайн тасалгаанд таатай орчныг одоо үүсгэдэг тийм давхар үйлчилгээтэй бүтээгдэхүүн байна. Залгаад өрсөлдөөн 2-3 минут боллоо. Одоо хэдүүлээ энэ халтынх нь градусыг дулаан хэмжээгээр үзье. За яг одоо бол Цельсийн 134 градус таарж байна. Ерөөсөө 3 минутанд. Тэгэхээр энэ маань ажиллаад тодорхой хэмжээний хугацааны 20-30 минутын дотор Цельсийн 350 хүртэл авч маш өндөр дулааныг өрөөнд одоо хурдан хугацаанд дулаацуулах юм үйлчилгээтэй. Аа цахилгаан зарцуулалтын хувьд маш бага, ердөө цагт 2.1 кВт зарцуулдаг. Энэ маань одоо маш бага. Ус туслахч нэг удаа буслахад 1.5 кВт байдаг. Тэгэхэд энэ маань нэг цаг ажиллахад 2.1 кВт цахилгаан зарцуулна. Аа тийм эко бүтээгдэхүүн байна. Энэ тэгээд түрүү хэлсэн шүү дээ. Ганцхан нөгөө нэг том заал сургалтын танхим хүлэмжлэхээс илүүтэй маш олон төрлөөр ашиглаж байна. Аа энэ болохоор эрүүл мэнд тэтгэх буюу одоо нэг тэр чиглэл ашиглах эмнэлгүүдэд хэрэглэгдэг. Яаж вэ гэхээр тухайн эмнэлэг ням бактери нэг вакцины саарамжуулалтанд чухал нөлөө үзүүлдэг. Яаж вэ гэхээр өнөө манай нэг 6 талд эвдэс чулуу маань үйлчлэгээ үзүүлж яадаг. Бөөгөн сурталчилгаан чийгшлийг өгч яадаг, хураашилт үзүүлдэг. Тийм давуу тал дээр эмнэлгүүдэд хэрэглэдэг байна. Мөн Эко Партнерс компани Монгол дахь салбар эрүүл мэнд интернэшнл компани хамт олон өнгөрөх саруудад зохион байгуулагдсан утааг бууруулах аянд нэгдэн өөрсдийн Ravi брэндээ танилцуулан засгийн газар болон агаарын бохирдлыг бууруулах холбогдох газруудтай хамтран ажиллахаар болсон юм. Энэхүү нано технологийн цахилгаан халаагуур нь хүний эрүүл мэндэд тустай хийгээд орчны бохирдлыг бууруулах өндөр үр дүнтэй эрчим хүчний хэвлэлтэй бүтээгдэхүүн. Нэг төхөөрөмжийнх нь үнэ хэд байд юм бол бас хэрэгслээс асууж магадгүй гэж бодож байна. За энэ халаах талбайгаас шалтгаалаад 3 төрөл байгаа. А тэгээ энэ маань өөрөө шинэ инновацийн эко бүтээгдэхүүн болохоор 990-ээс сая 300 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа. 3 төрөл байгаа. Халаах талбайгаас хамааралтай. Тийм ээ тий. Тэгж олон улсын инновацийн одоо зөвшөөрөлтэй. Дэлхийн хэдэн оронд дэлхийд зөвшөөрөгдсөн одоо Солонгостой одоо номер 1 хэрэглээнд одоо ашиглагдаж байгаа тийм бүтээгдэхүүн байна. Патентжуулсан шүү дээ. Тусгай патентын сертификаттай бүтээгдэхүүн байна. Манай хулм бол бас өөрөө тамирчин хүн бас их одоо гэдэг зарцуулсан байгаа одоо фитнес заалч гэдэг юм уу тийм ээ. Тийм үед тухайн орчныг бас ариутгах, тухайн үед бас юу гэдэг юм. Агаарыг хуурашуулахгүй, агаарыг таатай сэрүүн орчин. Одоо бид нар ой мод нэг хөрхрөөс ялгардаг анионик энэ нөгөө нөх Texas тоног байгалийн чулуу маань ялгаруулдаг болохоор тасалгааг гоё цэвэр таатай одоо агаарыг одоо тарааж идэг. А тэр энэ маань өөрөө нөө талхааны нөө температур мэдрэгчтэй болохоор таны тохируулснаар өөр унтарч бас горимтой байгаа. Та тэгэхээр заавал одоо асаагаад орхисон бол одоо автомат удирдлагаар одоо өөрөө удирдаад явах боломжтой. 2017 оны 5 дугаар сард Солонгосын Eco Partners компани, Монголын Эрүүл мэнд International компани байгаль орчин аялал жуулчлалын яамд санал тавьж агаарын бохирдол хамгийн их байдаг гэр ороод тэр дундаа Баян зүрхтүүрийн дарихийн 2, 21, 27 дугаар хороонд ажиллаж тодорхой газруудад нанотехнологийн халаалтын системийг туршилтаар амжилттай суулгасан юм. Бол одоо энэ дээр ус хасгасан ч гэсэн одоо юу гэдгийг уушаад ширэн гэсэн ойлголт юу байдаг. Аа тийм байхгүй. Энэ чинь нөгөө нэг нарны төөнлөлтөөр төөндөг болохоор ямар нэг ус хасгаад уушах, агаарыг хоршлох тийм огт болохгүй. Одоо маш өндөр дулаан галгуулахад гараа өрөхөд зөв зүгээр яваад тэгсэн мөртлөө өндөр дулаан айгаад байгаа шүү дээ. Зүгээр зүгээр та ингээ хөрөөд үзтээ. За одоо та хэмжээ за дулаан хэмжигчээр хэдүүлээд тестлээд үзье. За одоо үзэхэд 5 метрийн дотор Цельсийн 270 градус төрсөн байна. Цельсийн 270 градус гэхэд гараа өргөд үзэхэд төлөхгүй маш их төөнөлт нарны төөнөлтөөр төрж байгаа. За энэ маань одоо өөрөө нэг хит дулаан туяаны инфра туяа болохоор за ахвар настай улсууд өвдөг нуруугаа ээх төөнөх тэр үйлчлэг бас давхарсан. Одоо нөгөө бяцхан хүүхдүүд те бага насны хүүхдүүд гар мараа түлэгдэх одоо тийм эрсдэл байдаг шүү дээ. Байхгүй тий гараа түлэхгүй өнгөн явхад яах ч вэ? Монголын мисүүд бүгд найрамд Солонгос улсад LBM Star Awards-д оролцох үеэр Солонгосын Eco Partners компани үйлдвэр болоод офсоор зочилж танилцсан юм. Рави брендийн үйлдвэртэй танилцсан аяллаас үзэгч та бүхэндээ сонирхолж байна. Энэхүү халаагуур нь Солонгос эрдэмтдийн судалгааны шинэ ялт болсон хексаацетон буюу нарны элч дулааныг ялгаруулдаг чулуун бүтцтэй бөгөөд хорт хий, ням бактерийг устгаж, агаарыг цэвэршүүлдэг төдийгүй хүний биеийн бодисын солилцоог сайжруулж, үе мөч, нурууны өвчнөд тустай энерги ялгаруулдаг, эрчим хүчинд хэмнэлттэй зэрэгээр эрүүл мэндэд ээлтэй тустай дэвшилтэт технологи. Халаалтын чулуун хавтан нь долгионы эргэлдэг урсгалаар агаарын доторх чигийг ууршуулдаггүй, муухай үнэргүй, хорт туяагүй, дуу чимээгүй, дулааны өндөр үр дүнтэй цэвэр агаар гаргаж чаддаг бүтээгдэхүүн. Эко партнер компани удирдлага Монголын мисүүдийг хүлээн авч уулзсан өөрийн брэндүүдийг танилцуулахаас гадна брендийнхээ гарын бэлгийг гардуулж хүндэтгэл үзүүлсэн байна. Мөн Эко партнер компани ерөнхийлөгч Чан Сек Чон үзэгч та бүхэнд болон монголчуудаа өөрийн биеэр мэндчлэг хүргэснийг та бүхэндээ хүргэж байна. 어떤 결정이었습니다. Монголын мис нэвтрүүлгийг дэмжин ажиллаж тэр дундаа Рави брэндээ танилцуулж байгаадаа бид баяртай байна. 2 жилийн өмнө би Монголд очиж байсан юм. Тухайн үед амьдралын орчин нөхцөл агаарын бохирдол гээд үнэхээр сэтгэл өвдмөр байлаа. Агаарын бохирдлыг бууруулахын тулд манай компани өөрсдийн хувь нэмрээ оруулахыг маш их хүссэн. Тиймээс Монгол, Солонгос хоёр улс хамтраад агаарын бохирдлын эсрэг тэмцвэл илүү үр дүнтэй байх болно гэж үзсэн. Бид хамтын ажиллагаагаа хөгжүүлж чадвал агаарын бохирдлын асуудлыг шийдэж чадна гэж бодож байна. Цаашдын хамтын ажиллагаанд амжилт хүсье. Ивент итгэгч таны эрүүл мэндийн төлөө дэлхийн технологи Монгол. Рави Эко халаа. Тэгээ бид бүхний энэхүү шоу нэвтрүүлгийг манай анханаас нь дэмжсэн танаа хамт олон маш их баярлалаа. Тэгээ энэ гайхалтай бүтээгдэхүүнийг Монголын хэрэглэгчдэд сурталчилж байгаад бас бидний хувьд нэр төрийн хэрэг бас яалтчгүй мэдээлэх ёстой зүйлийг нэг болов гэж бодож бид бүхэн өнөөдөр их танаа офсоор аялаад зочлоод энэхүү мэдээлэл өгж байгаад их баяртай байна. За баярлалаа. Ингээд та бүгдийн ажилд өндөр ажилт тусъя. Хамтран ажиллаж байгаа таатай байна. Миний сонголт 3D нүүр цэвэрлэгч Мэдсэл. Одоо нүрээ цэвэрлэх амархан боллоо. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч 3D нүүр цэвэрлэгч Мэдсэл. Нүрээ цэвэрлэх амархан боллоо. Мисс Монголиа холбоо SBN телевиз хамтран үзүүлж байна. Монголын Мисс дэлхийн тайзнаа. Монголын Мисс дэлхийн тайзнаа.